Монголын Д.Цагаан Бразз үзүүлж байна. Уулын баяжуулах эрдэнэ үйлдвэрийн 40 жилийн хойд зориулв. Захадаг. Айрын намтчлаа. Анхаар жаар. Шпил анхаар. Хутааны сайхан пас авчих. Нэг хоёр зогсоо тэгээд дуусах. За ингээд бид нар би одоо энэ ил уурхай дээр ирж ил уурхай дээр би хяналт шалгалтаа тавьж явж явах ёстой. Тэгээд ил уурхай гэдэг бол манай хөдөр бэлтгэх хамгийн гол том техник. Тэгээд харин энд ирсэн чинь өнөөдөр одоо энэ ил уурхайн 40 жилийн арга хэмжээний хүрээнд зохиогдож байгаа ажил мэргэжлийн уралдаан яг өрмийн машинчдын дунд явж байгаа юм байна. Энд ажил мэргэжлийн уралдаан таарж байгаа юм байна. Энэ ажлынхны комиссууд одоо энд ингээд ирсэн ингэж байна. Өнөөдөр тэгээ 5 дахь өдөр болохоор өнөөдөр энд дислэгээтэй. Тэгээд энэ дислэгээний аюулгүй байдал, тэгээд дислэгээний бэлэн байдал, бэлтгэл ажил энтертэй дандаа танилцаж ингэж явдаг. Тэгээд одоо энэ компани одоо нөхдөөтэй дандаа шинэ залуу ажилчид одоо ажлынхаа дунд энэ ажил мэргэжлийн уралдааныг явуулж байгаа юм байна. Тэгээд шүүгчийн бүрэлдэхүүн манай одоо ил уурхайн дарга көлөр гэлцээхэн ерөнхий уурхайчин тэгээд энэ эсгүүдийн дарга нар энэ цэхийн комиссын одоо ингээд гаргаж байгаа юм байна. За тэгээд одоо ингээд энэ танай энэ үйл ажиллагаа чинь одоо ингээд эхлэх юм байна тийм ээ. За та бүхэн тэгээд ажилдаа ордоо. Өнөөдөр тэгээд тэсэлгээтэй өдөр тийм ээ. Тэгээд энэ тэсэлгээнийхаа аюулгүй байдалд мэдээж хяналт тавиад өрөмдөг дэслэгээний дарагч нь энэгээр явж байгаа л тийм ээ. За тэгээд ажилтаа танилцаад ингэ явж байна. Харин хаач шиж яхан салхи гарч байгаа учраас тоос моосууд харьцангуй баг байна тийм ээ. Тэгээд нэг услага сайн хийж байгаа болохоор харьцангуй гайгүй ах шиг байна да. Цагаан-эрдэнэ дарга би одоо үндсэндээ энэ үйлдвэрт орсон үеэсээ мэднэ. Одоо ингээд нэг мэдэхэд 35 жил өнгөрцөн байна. Тэгээд Цагаан-эрдэнэ манай яг баяжуулах фабрикт одоо бас олон жил ажилласан. Би ил уурхайд бас 30 хэдэн жил ажилласан байна. Намайг анх одоо сургууль төгсөж ирж байхад Цагаан-эрдэнэ гэж одоо нэг спортлог өндөр цагаан залуу. Энэ шиг одоо яаж одоо мастер болоо гэж бодож байсан. Тэр одоо тэрний дагуу одоо бас бидний хамтарч ажиллаж байсан. Тэгээд Цагаан-эрдэнэ маань кекедэд механик хийдэг. Би энэ бүлдөөзрийн паркт мастер, өрмийн мастер за даргын хүрт хийжсэн. Ингээд бид нар нөгөө ажил мэргэжлийн хувьд бол их ойрхон байсан. За тэгээд Цагаан-эрдэнэ хувь хүний хувьд бол одоо бид нар одоо мэднэ. Ягаад гэвэл их спортлог дээр нь одоо бас хамт олныг бас нэг урайх одоо манлайлах чанар нь илүү.
За дээр нь одоо бид нартай бас нөхрийн хувьд бас харьцахад бас хэвтэйхэн. За зөв нэг хайртар ууралж орлохгүй. Гэхдээ бас хаяа нэг хилчдэг. Хэлэх юм улаан цамц шууд хилчдэг юм байна. А гэхдээ бас бид нар тэрийг бас хүлээж авнаа бас. Тэгээ хав дээр бид чинь бас олон жил 10 жил цуг ажилласан. За тэгээд хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар бол үнэхээр одоо бас одоо нэг номер тавих хэрэгтэй. Ер нь бол одоо ашиглалт малтны ордыг ашиглана гэдэг чинь бүрэн дүүрэн ашиглахаас гадна бас хүнээ гэдэг үзлээд урдаа тавьж явах хэрэгтэй. Ингээд цагаан эрдэнэ маань энэ дээр бол яг зогцсон хүн. Хөдөлмөрийн аюулгүй байдал талаас одоо ингээд комбинат бодохоор одоо цагаан эрдэнэ сантаа хүн бодохгүй байгаа шүү дээ. Ягаад гэвэл одоо хүний хувьд зүгээр одоо бас нэг хүнтэй харьцаж байгаа харьцааны хувьд дээр нь тэр одоо сүртэй байгаагийн хувьд эдгээр бол бас нэг урамтай хүн шүү дээ. Цагаан эрдэнэтэй бол 1976 оноос хойш одоо уулзаж танилцаж одоо хүртэл үерхэж яваа юм хүмүүсээ. Зөвхөн цагаан эрдэнэтэй одоо ч гэсэн айл сахалт хамтдаа байдаг. Цагаан эрдэнэг бол эрдэнтийнхэн тэрсмагогийнхэн бол бүгд мэднэ. Спортын мастер, олон улсын хэмжээний спортын мастер тэр өөрийн зан арьшин тэр цагаахан сэтгэлтэй дориухан даруулахгүй тэр зангийнч тэр бүгд их сайхнаар хүлээж авч ил цагаахан сайхан гүндүүг Монгол ирэх хувьд бол хүн болгоо хөндлөж явдаг. Миний хувьд ч гэсэн цагаан эрдэнэгээ бас тэр сайхан чанарыг хээ хаагүй чулуун шудраг эрт хүчтэй тэр зангуудыг бас хайр дээдлж явдаг юм аа. Цагаан эрдэнүүд ер нь бол хажууд нь цуг явхад бас нөмөр нөөлөгтэй эрт хүчтэй. Цагаан эрдэнэ бол одоо эрдэнэ төлөвлөлт ажиллаж байгаа 76-ноос ажилласан одоо бараг цорын ганц хүн гэх нэг байх. Гэж одоо ГОК-ийн хувьд бол улаан наманд орчих ийм хүн. Тэгээ энэ ч гэсэн хувь хүний бас эрт хүч чадлыг харуулж байгаа нэг тийм үзүүлэлт гэж ойлгож байна. Яагаад гэвэл 76 оноос өдөө хүртэл ажилласан хүн бол ер нь одоо цагт бол байхгүй. Тэрний бас оюун ухаан хүч чадал дэд хүчийг бас энэгээр бас тодорхойлж харж болох юм аа. Монголын Д.Цагаан прац Дуурсагдах алдрын эзэд. За тэгэхээр энэ одоо миний ард байгаа энэ хоёр вилла дээрээ зогсож байгаа энэ бол одоо Баяжууд дүүрийн хамгийн дээд хэсэг. Энийг одоо том бутлуурын хэсэг гэж нэрлэдэг. Би одоо 1976 онд Эрдэнэ дотод ирж Эрдэнэ дотынхоо одоо бүтээн байгуулалтанд оролцоод дараа нь Эрдэнэ төлөвлөлтөнд тавилцаж Эрдэнэ төлөвлөлтийнхаа барилга байгууламжийн одоо барилцахад нь бас гар үе оролцоод тэгээд 77 онд энэ Эрдэнэ төлөвлөлтийнхаа Баяжууд үйлдвэрт нь нэг 30 одоо тухайн үеийн 8 дугаар анги төгссөн 8-10 төгссөн 30 охин авч одоо Баяжууд өргөн мэргэжлээ сургаад одоо баяжуулагч гэдэг мэргэжилтэд болгож байсан. Тэгээд 1979 оны үйлдвэр ашиглалтанд ороод энэ 79 оны 8 сарын 20-нд энэ Эрдэнэ төлөвлөлтийн Баяжууд үйлдвэртээ ээлжи мастраар энэ ботлон тээвэрлэх хэсэгт ээлжи мастраар ажиллаж байсан. Тэр үед одоо ахлах мастер нь одоо Анталиа онооч Прохоров гэж манай миний ахлах мастер нь байсан юм бэ. Тэгээд мастер нь би хийж эндээс ажил мэргэжлийнхаа гарааг эхэлсэн ийм түүхтэй юм газраа. Тэгээд энэ баяжуулах үйлдвэрийн том ботлуурын ер нь Баяжууд үйлдвэрийн ботлон тээвэрлэх хэсгээс бол манай олон миний үе тэнгийн ажиллаж байсан найз нөхдүүд энд ажилласан байдаг. За түүний дотроос бол одоо тэгээд миний ээлжинд ажиллаж байсан одоо Бямба гэж ботлуурчин байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар цол өртсөн. За цуг ажиллаж байсан одоо миний найзууд одоо энэ Эренцэнгийн дэлгэр Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан болсон. Дэлгэр үгээр нэг өдөр тушаалаар энэ Баяжууд үйлдвэрт орж исэн байдгийг. За мөн одоо миний одоо өө зайгуу гэрүүлийн найз одоо доржин даваа самбуу бас энэ одоо ботлон тээвэрлэх хэсгээс гарсан байдаг. Одоо аж үйлдвэрийн гавьяат ажилтан одоо энэ үйлдвэрийн үйл ажиллагаа хариуцсан захирлаар хоёрынтой томилогдож ажиллаж байсан ийм хүн байдаг. Волейболын спортоор миний холбогч байсан ийм одоо тухайн үед сайн
одоо волейбол тоглодог, волейболын спортын мастер юм нөхөр. Тэгээд эндээсээ баяжуулах үйлдвэрийн одоо ерөнхий инженерийн орлогчоор томилогдож ажиллаж байсан ийм түүхтэй. Ингээд энэ баяжуулах үйлдвэр маань миний амьдралын гараагаа эхэлсэн хизээж мартагддаггүй сэтгэлд их дотн байдаг ийм одоо үйлдвэрийн нэгэн хэсэг дээр ирээд одоо сэтгэлдээ хуваалцж байна. Цагаан-эрдэнэ дарга маань 1976 онд тухайн үеийн геолог бол уурхай яамны томилтоор Дархан хотын политехникумыг баяжуулалтын техникч мэргэжлээр төгсөж анх Эрдэнэт үйлдвэрт ирж ажилд орж исэн ийм түүхтэй. За Эрдэнэт үйлдвэр тухайн үед үйлдвэрийнхээ барилга байгууламжийг барьж үндсэн тоног төхөөрөмжөө ухсарч байсан үе. Ингээд 78 онд анхны ээлжийг залгаж үйлдвэр ашиглалтанд ороход анхдагч болж за барилга ухсралтын ажилд нь 2 жил оролцоод ингээд 78 оноос манай анхдагч болж ажиллаад өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа. Энэ манай анхдагчдын нэг. За ажиллаж байх хугацаанд бол за ботлон дээвэрлэх хэсэгт засварчин механик, за баяжуулах фабрикийн хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн албаны инженер, албаны дарга, за баяжуулах фабрикт мөн дотоод тээврийн албаны дарга гэх мэтлэн олон ажлуудыг хийж яваад одоо Эрдэнэт үйлдвэрийн хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хэлтсийн даргаар ажиллаж байгаа. Ажиллах хугацаанд бол энэ чиглэлээр ихэвчлэн ажилласан манай анхдагчдын нэгэ. За сонирхуулаад хэлэхэд үйлдвэр маань 40 жил болж байна. Одоо Цагаан-эрдэнэ дарга маань 42 жил ажиллаж байна гэж бодоход би бол 30 жил хамт ажилласан байна. Энэ хугацаанд бол ямар нэгэн өвчлөл биеийн байдлаас болж одоо ингэж ажлын цаг алдалт гаргаж байгаагүй ийм онцлогтой. За өөрөө спортоор хичээлдэг байсан хүний хувьд ч тэр байдаг юм уу? Ямар ч байсан энэ хөдөлмөрийн хэвийн бус нөхцөлд ажиллаж байгаа хүмүүстэй бол бие биедрээ эрүүлж хэрэг авч явах тал дээр үлгэр дуурайл болж за тэрийг яг энэ амьдрал дээр харуулж чадсан ийм хөө гэж би бол ингэж боддог. Тэгэхээр Эрдэнэт үйлдвэрийн хүмүүс хөдөлмөрийн хэвийн бус нөхцөл, хүн дордоо нөхцөлд ажилладаг гэж ярьдаг. Тэгвэл энд одоо бие авч яваад өөрөө өөрийгөө төлөө эрүүл мэндээ сахин хамгаалж чадвал бас ингэж өвчлөхгүй явж болдгиймаа гэдгийг одоо өөрийн биеэр харуулж байгаа юм. Анхдагч манай уурхайчин юм гоо. Энэ одоо шинэ юм байна тийм ээ. Хуучин алах нь бол илэгдээд өөр ингэж тэглгүй яг төрчин бас олон жил мөн ч их хөлдөөс янз бүрийн юм яа. Тэгээд энэ одоо тослогоо энэ шалаангуудаа нэг та нар чинь шинжлэгдсэн байгаа. Гэхдээ цаашаага одоо тэр монны эсрэг 2019 оныхоо тэр төлөвлөгөөнд эднийг тусгаж ингэж энэ одоо жаахан тосаалдж байгаа. Тэгээ одоо энэ чинь янз бүрийн нөгөө жирг мэрг ирдэнүүд нь зөндөө юм байгаа шүү дээ. Тэрнээс гаднаас энэ нөгөө ирдэн бодог маань одоо нэлээд болж байна. Харин тийм байна. Тэгээ энэ нэг шалан хуучин гэдэг байсан тийм ээ. 2007 онд манай энэ баяжуулах үйлдвэрийн дотоод тээврийн албан ёсоор байгуулагдсан. За анх байгууллагахдаа бол нэг диспетчерийн хэмжээнд л байсан. Дараа нь бид нар чинь одоо 16 долоолоо олтол өргөссөн. Одоо орчин үеийн дэлхийн сайхан одоо тоног төхөөрөмжүүдээр одоо тоноглогдсон ийм хамт олон болсон. Тэгээ манай хамт олонны маань бид нар байгуулагдаад нэг умгороонд бүгдөө байдаг. Өдийнхээ цаймаг дандаа боо сооныхоо гаражинд л байдаг байсан улсууд. Тэгээд энэ дэрн ийм сайхан одоо ийжвэрэн тоноглогдсон ийм гараж дотроо бас жижигхэн захиргаа ажгуутай одоо дүүштэй, бильярдтай, амралтын өрөөтэй тэгээд энд орчин үеийн техник гэхэд одоо сая ажилдаа гараа явуулсан байна. 100 тонны автокаран гэдэг Герман улсын одоо тийм лифхэр кран. Одоо энэ Монголдо үндсэндээ ганцхан байгаа энэ универсал экскаватор одоо энэ чинь шанахтай тэгээд магнитны шафтай тэгээд урд талдаа том одоо алхтай тэгээд ийм экскаватор авч байлаа. Тэгээд энэ олон автогруу шиг тэр өөрөө одоо өргөгч машинууд тэгээд тэр нөгөө
автовишиг тийм ээ. Солонгосын автовишиг авсан. Үндсэндээ энэ баяжуулах үйлдвэрийн тасралтгүй ажиллагааг ижүүрэн одоо явуулахад хэвээ явуулахад л энэ алба маань одоо их үүрэг гүйцэтгэдэг. Одоо ингээд талан алуугааны энэ үдийн цагаар ч гэсэн ингээд захиалгаараа тараад баяжуулах аппарат тараад ажиллаа хийж идэг юм улсад. 2007 онд манай дотоод тээврийн анх байгуулагдаж ирсэн үйлдвэр техникс хамаардаг байж байгаа юм. Тэгээ анхны дараагаар манай одоогийн хөдөлмөрийн аюул байдал эрүүл ахуйн байгууллагын орчин хамгааллын хэлтсийн дарга Цагаан-эрдэнэ дарга маань анхныхан дараагаар үйл ажиллагаа эхлүүлж ирсэн. Урд нь болохоор 2 шуурхай албаны машинтай 6 ширхэг авточирэгчтэй анх одоо энэ албыг үүсгэж одоо ажиллаж ирсэн маа. Ажиллаж хугацаанд бид нар одоо Цагаан-эрдэнэ даргаас бас одоо зөвхөн ажил гэхгүй хувь хүний талаар хүнтэй бас хамтарч яаж ажилладаг, яаж нөхөрсөг болдог ийм бүхнээр амьдралын туршлагаасаа бид нартай хуваалцдаг байсан. Цагаан-эрдэнэ бол ажил амьдралын ариун туршлагатай. За хамт ажиллахад их одоо түшигтэй. За ажил дээр бол одоо ажлын одоо их ажлын одоо юу их оновчтой гаргадаг ажил дээр. За амьдрал дээр бол одоо маш энгийн хүн л дээ. Цагаан-эрдэнэ дарга бол. За бид нар олон жил хамт ажиллаж байсан учраас нэг нэгээ сайн мэднэ. За одоо ер нь хүний хувьд бол одоо их гүндүүгүй сайхан хүн. За энгийн цагт бол одоо маш энгийн хүнийг олохгүй харилцсан. Энэ дарга энэ зэрэг гэхгүй одоо сайхан энгийн харилцсан. За ажил дээр бол одоо ер нь зарчимч ажлын одоо хариун туршлагатай учраас их одоо их оновчтой сайхан зөвлөгөө яриа энэ төр хийж ажиллана л да. Тийм манай Цагаан-эрдэнэ дарга бол одоо ажилчдаа сургаж боловсруулах талаар их анхаарч байсан. Манай дарга хугацаанд тэр ажлынх нь хөрөнд бол би Орсын албаны улсад мастерын зэрэг явж 2 жилийн хугацаанд суралцаж мастер хамгаалж байсан. Ер нь тэгээд ажилчдынхаа арга ирж гэсэн их анхаарал халамж их сайн тавьдаг. Ер нь ажилчдынхаа нийгмийн асуудлыг тал дээр их анхаарч ажилладаг юм байна. Тэгээ Эрдэнэ төлөвлөр болон Эрдэнэ хоттой зарим үед захиалгаар энэ хот руу очиж ажилладаг ийм экскаватор л да. Энэ ганцхан энэ Эрдэнэ төлөвлөр баяжуулах аппаргаараа биш бусад газруудын захиалгатай ийм үйл ажиллагаа явуулж одоо хамтын гэрээний хувьд одоо хот үйлдвэрийн байгуулсан хоорондын хамтын ажиллагааны хүрээнд их ажил гүйцэтгсэн ийм техник л дээ. Ээж шуурхагаа эхлэе. За тэгэхээр өчигдөр бол манай хөдөлмөрийн аюул байдал эрүүл ахуй байгууллагын орчны хамгаалалт хэлтсийн 4-р шүтнээ ээж бүрэн одоо хабын үзлэг шалгалт баяжуулах үйлдвэр дээр хийгдэж одоо дунгийнхаа хурлыг хийлээ. Тэгээд энэ баяжуулах үйлдвэр дээр үндсэндээ 3 өдөр одоо хөдөлмөрийн аюул байдал эрүүл ахуй байгууллагын орчны талаар одоо шалгалтыг манай үйлдвэрийн одоо батлагдсан хуваарьт комиссийнхан хийж гүйцэтгсэн. За үндсэндээ тэр баяжуулах үйлдвэрийн үйл ажиллагаанд тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг учраас манайх чинь шүн орой одоо өдрийн тийм шалгалтуудыг хийсэн байгаа. 2016 оноос бид нас бол одоо хамтарч ажиллаж байна. Ер нь бол Цагаан-эрдэнэ даргатай бол маш олон жил ажиллаж байгаа. Өмнө одоо биднээс энэ хөдөлмөр хамгааллыг хэлцсэн байхад баяжуулах аппарат манай Цагаан-эрдэнэ дарга чинь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй хариуцсан, ерөнхий инженерийн орлогч хийж ирсэн, маш олон жил ажилласан. За тухайн үед мэдээж нөхцөл байдал, үйлдвэрлэлийн технологийн байдал маш хүнд хэцүү ийм одоо нөхцөлд бол ажилтдаг байлаа. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн байдал ч бас хүнд байсан ийм үед
ажиллаж байсан маш туршлагатай ийм манай мэрэгчлэн байгаа. Тэгээ одоо бол манай хэлтсийн дараагаар ажиллаад биднээс хамтдаа энэ Эрдэнэ төлөвлөрийнхөө хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуй байгаль орчны асуудлыг одоо шийдэх, мөн Эрдэнэ төлөвлөрийн ирээдүйд одоо байгаль орчны зүгээс хийх одоо хөрөнгө оруулалт, мөн хаалтын үйл ажиллагааны талаар бодлогыг хэрэгжүүлэхэд хамтран ажиллаж байна. Энэ хүн бол ерөнхийдөө манай Эрдэнэ төлөвлөрөд ер нь хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн чиглэлээр одоо нэлээд олон жил ажилласан хүмүүсийн нэг одоо яг хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн талаар маш их туршлага оромтлог гэсэн. Өөрөө болохоо зэрэг ерөөсө манай Эрдэнэ төлөвлөрөд ялангуяа баяжуулах үйлдвэрд бол одоо албан тушаал эрхэлж байгаа албан тушаалын хувьд ерөөсө ажилчингаас эхлүүлээд тийм ээ бүх албан тушаалууд ингээд хашиж үтсэн ажлын маш их өргөн туршлагатай. Баяжуулах үйлдвэрийн бүх дамжлагыг маш өргөн хүрээнд мэддэг. Энэ болохоос нөгөө манай энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуй талаас хаана одоо нөгөө хүн гэмтэл эртэл авчих уу тэг гэмтэл авчихаар газрууд байна гэдэг өөрөө мэддэг учраас өдөр тутам бид нэр одоо ийм дээр одоо анхаар гэдэг тэр зөвлөгөө өгөх талаас маш их дэм туслаа үзэг. Мэргэжлийн хувьд ч гэсэн ерөөсөө маш их өндөр зэрэглэлийн хүнтэй хүн. Тэгээ ерөөсөө өөрөөлөл энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн одоо тулгымсан асуудлыг шийдвэрлэх төвний тусцсан оролцоод байгаа манай Эрдэнэ төлөвлөр нэлээд болоо шинэлэг ажилладаг хийж гүйцэтгэж байгаа. Бас тодорхой үр дүнч гарч байгаа гэж үзэж байгаа гэж боддог. Тэгээ энэ хүний одоо өөрөөр яг удирдлагуудаар ажилласангаараа бид болохоор зэрэг энэ одоо жинхэнэ утгаараа Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрийн эрүүл ахуйн сайн туршлага гэдгийг Эрдэнэ төлөвлөрөд одоо хоригдлуулж та энийг бусад аж ахуйн нэгж байгууллагуудад тараан түгээх юм ажил их явагдаж байна. Бусад аж ахуйн нэгж байгууллагаас хүртэл энэ хүний одоо хэлцэн тархын зүгээс одоо хийж үзэж байгаа ажлын туршлага манай энэ Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн байгаль орчны хамгааллын чиглэлийн хэлтсийн үйл ажиллагааг одоо энэ үйл ажиллагааны сайн туршлагыг одоо судлахаар дотоодын ч биш гадаадын ч бас хүмүүс ярьж байгаа туршлагын судалгааны ажиллагаа явагдаж байна. Энэ нь болохоор энэ тухайн хүний ажлын бос тийм ээ үр дүн ажилтай холбоотой юм болов уу гэж үзэж байгаа. Анх 1976 онд Дархан хотын политехникумыг баяжуулалтын техникч мэргэжлээ төгсөөд геологи уулуурхайн яамны томилтоор энэ Эрдэнэт одоо Эрдэнэтэд ирж илээ. Тухайн үед бол Эрдэнэт маань Булган аймгийн нэг хороо болж байсан. Тэгээ хороо захиргааны статустай. Тэгээ намайг ирэхэд бол тэгээд энэ гордод нэг 5-6 хаан байшин барилга одоо 1-р микрийн энэ Орос цэцэрлэг энэ төр байсан Орос сургуулийн энэ ашиглалтанд орсон 1-р микрийн нэг хэдэн байрал ашиглалтанд байсан. Бидний ирэхэд бол манай энэ Эрдэнэ төлөвлөрийн анхны захиргаа нь ашиглалтын өмнөх захиргаа гэж байгаад тэнд одоо анхны захиргаа нь говьлд байсан нэг говьлын бараах байранд байсан. Тэгээ тэндээс анхныхаа л одоо ажлын газрын ажиллах эрх үнэмлэхэл одоо авч ясан санагдаж байна. Тэр анхны үнэмлэх маань тухайн үед одоо дөнгөж хотын маань бүтээн байгуулалт үйлдвэрийн маань суур дөнгөж ухагдаж эхэлж исэн. Тэгээд 76 оны 1 сарын 1-ээс эхэлж манай Эрдэнэт хот гэж одоо байгуулагдаж албан ёсны болсон. Тэгээд энэ анхныхаа одоо ажлын томилтыг бол өрлөгчний сургагч гэдэг тийм одоо ажил томилгож байлаа. Тэр нэг сарын 340 төгрөгийн цалинтай тийм барилгачны туслах одоо тэр нэг суугрууд нэг би сандгийн одоо тэр сүүлд сонсогдсон Гүрэнович гэдэг нэг одоо участокын дарга байсан. Тэр маань сүүлд зөвлөсөс бүгд наримт холбоот улсын хөдөлмөрийн баатар болж исэн тийм түүхтэй. Тухайн үед одоо Оросын мэргэжилтнүүд л ерөөсөн маш их
Одоо би зүгээр буруу яриаггүй бол нэг 30-аад мянган Орос ажилтан ажиллахсад одоо тэнд яг тэр бүтээн байгуулалтын ажилд эхэлж орж исэн. Эрдэнэ тот маань өдөр шөнөгөө тасралтгүй зүгээр өглөө босоод ирэхдээ баг нэг баашин ингээд давхар одоо баригдчихсэн. Тэгээд энэ нэг Оросын хот шиг санагддаг л байсан юм л да. Одоо ингээд 150 хүн өнгөрөхтөл нэг Монгол таардаг. Тэгээд 150 Орос таардаг. Одоо 30-аад мянган шахуу Орос мэрэгжилтнүүд 12 мянган Орос цэргүүд тэгээд манай Монголын одоо 111 дугаар анги гэдэг барилгын том цэргийн анги тэгээд хажуугаар нь 166 дугаар анги 110 дугаар анги гэдэг эдгээр одоо энэ говьлоор зүгээр тэр чигээр нэг дивиз байдаг байсан. Одоо байгуул Амурская магистрал гэдэг энэ БАМ эрдэнэт гэдэг энэ хоёр чинь хоорондоо одоо бүтээн байгуулалтаараа өрсөлдөж ирсэн юм байдгийг. Дэлгэр битээр нэг өдөр тушаал гарч энэ баяжуулах папргийн бодлон тээвэрлэх хэсэгт ээлжийн мастраар тушаал гарч ялаа. Тэр нь бол 1979 оны 8 сарын 22-ны өдөр байдаг. За тэгээд тэрнээс хойш одоо энэ баяжуулах папригтаа садлахгүйгээр өдөө хүртэл ажиллаж байгаа. Тэгээд би 6 жил хагас одоо ээлжинд явсан ээлжийн мастер байлаа. Дараа нь одоо 5 жил гаруй энэ баяжуулах бодлон тээвэрлэх хэсэгтээ механик боллоо. 90 он хүртэл одоо тэр механик хийж байгаад 90 оноос эхэлж одоо энэ баяжуулах үйлдвэрийн ерөнхий инженерийн хөдөлмөрийн аюулгүй байдал хариуцсан одоо ерөнхий лагчаар тавигдсан. Тэгээд тэнд одоо их хүнд хэцүү ажилтаа энэ баяжуулах үйлдвэрийн одоо 1000 гаруй ажилтан ажиллагчдын эрүүл мэндийг сахин хамгаалах, хөдөлмөрийн аюулгүй байдлын дүрм журамд нь мөрдүүлэх, тэгэл одоо энэ хажуугаар нь байгаль орчинд одоо сөргөнөлөө үзүүлэхгүй байх, ажлын байрыг сайжруулах, тэгээд ажлын гутал хувцас хамгаалах хэрэгслүүдийг одоо тэр шин залуу ажилчдаа одоо өмсөж мөрдүүлж хэвшүүлэх гээл. Тэгэл бүх одоо үйл ажиллагаа бол дандаа Орос хэл дээр явдаг байсан. Тэрээс тэр нэг ахлах мастер маань Орос, бүх дарга нар бүгдөө л Орос. Одоо энэ дэлгэр битээр анх нээлэр нь Монгол мастеруудын нэгшүүд энэ баяжуулах үйлдвэртэй. Монголын Цэцгаар брац Дуурсагдах алдрын эзэд. оны намар Булган ангийн амар шалгаруулах тэмцээн болоод. Тэр тэмцээн манай Эрдэнэ дотын одоо баг тэндээс байгаа нь одоо бид гурав багш байсан тогтоохын битах бид гурав. Тэгээд болгонд ашиг дөрүүлээд болгонд очиж төрүүлсэн чинь тэндээс нь 2 хүн болгоны шигшээд авсан мэт. Тэгээд тэрний нэг нь би дүнг жоохон хөдөлмөр үеч одоо 19 тэл байсан юм уу. Тэгээд Булган аймгийн шигшээд орж тавлаа. Тэгээд Булган аймгийн тэр үеч чинь хөвсгөл Булган аранга одоо гэсэн ийм багууд нэг зоон болдог. Тэгээд зооноос очиж тоглолоо. Тэгээд тэнд очиж тоглоо төрүүлээл тэгэл Улаанбаатар руу явсан байхгүй. Улаанбаатарт очиж бүсээсээ гараад тэгэл тэнд дараа жилээс нь лэрээсөө Б зооны улсын авраг гэж хэлсэн байдаг. Тэрнээс хойш одоо ингээд та нар саяхад тэмцээн уралдаан анхны ямар байлаа. Одоо тэр үед Оросууд гэж одоо нөхцөлгүй Оросын албаны улсын 10 хэдэн республикаас тамирчид ирсэн. Ажилчин тамирчид дандаа мастеруд байдаг гэсэн байгаа юм л та. Тэгэл олоолын тэдний чи өвөл зүүнний тэр тойрогоор явдаг бид нар тийм Эрдэнтийн шигшээгэл дариудрах штайгаа нийлээл ороод тоглохоо тийм ээ. Одоо эхний 5 ордгоо ших бол байлаа шүү дээ. Тийм агуу тэмцээн болж байна. Тэгээд чинь хэдэн жилийн өмнө анх Эрдэнтийн шигшээ багт тоглож ирсэн юм байна. 74 онд 75 онд анхны баг өрдөж ирсэн. Тэгээд 76 онд шигшээ багт сахны дархны болдог өсчөрөөд энэ уулан байж хөвөлдөгт хийж ирсэн. Тэгээд багш байсан. Тэр үеэс анхны одоо Эрдэнтийн анхны шигшээ багт
тоглож байсан үедээ Цагаан эрдэнэ. Тэгвэл Монголын волейболчдын нэг итгэж нэг баг байгуулж олон жил олон удаа найрын төлөөрөж тэмцээнд олон удаа төрүүлж байсан волейболын холбооны нэрмж тэмцээн гэхдээ сумын олон удаа авчирсан. Улаанбаатар хүмүүс эрдэнтийн Цагаан эрдэнэ баг ирж юу гэж асуух маягтай ялангуяа машины залуу хүмүүсүүд стандарт тэрвил одоо шилдэг тоглогчтой хүн байсан да. Манай Цагаан эрдэнэ бол тэр үед чинь залуу хаан жоохон хүү байсан. Тэгээ Цагаан эрдэнэ Улаанбаатар энэ хоёр бол их сайхан өсөрч сайхан цогтөг залуучууд. Тэгээд энэний өргөгчөөр үл би явж ирсэн. Холбоон тоглогчоор энэ багийнхаа холбоон тоглогчоор би явж ирсэн учраас нөгөө талд бол манай тоглогч Дарбазар мастер маань нэг талын авч нэг талын би командж Улаанбаатар юм уу Цагаан эрдэнэ аль нэгэн тэр өдрийн сайн тоглогчийн бол тал даалгаж тоглож ирсэн. Гэхдээ манай Цагаан эрдэнэ бол сайхан цохин, сайхан хаан, ийм сайхан чадварлаг, сайхан тамирчин болж, волейболчин болж эхэлж ирсэн. Тэрнээс хойш би тэд чинь одоо улсын аваргаар би энэ багтаага 12-3 жил цогтой тоглож улсын аваргын мөнгө хүрэл волейболын холбооны нэрмж тэмцээн тэр үед чинь одоогоор бол одоо волейболын лигийн тэмцээнтэй адилхан тийм том тэмцээн болж энээс л бидний чинь 3 удаагийн улсын аварга болж ингэ тоглож байлаа. Ер нь тэр үед 60 80 хэдэн оны үед бол ер нь Монголын баг нэг номер шгуу болж тоглогчоор явж байсан тийм сайн тоглогч одоо олон улсын хэмжээний мастер гэж үзвэл тэндээ ажгаар ажил үйлсэнч бас их сайн мундаг ажилтай илэгтэй энэ эрдэнэ үйлдвэрлэлтэй өөр нь сэтгэл зүрх аюу ухаанаа зарцуулсан ийм нэг одоо олон улсын хэмжээний спортын мастер Цагаан эрдэнэ гэдэгтэй цог тоглож цог байжсэн даваас бахархаж явдаг. Тэр өсөрөж Цагаан эрдэнэ аймаг аварга болсон биз. Санжимето Нжатамба Улаанбаатар Содном мэрэгчин гэж нэг Содном мэрэгчин соёо гэдэг. Өндөр соёо. Батэлгэр гэдэг ийм 8 хүн 1980 онд зэрэглэлийн улсын аваргаас анхудаага хөрөл медаль хөдөөгийн аймагаас аваад ингээл энэ сайхан спортын ертөнцийн хөл тавилаа. Тэгээ өнөөдөр цагаан ахта би их баярлж байна. Яагаад гэхээр энэ хүн эрдэнэ үйлдвэрийн 40 жил одоо бүр 41 жил одоо 76 оноос эхэрч одоо таа чи бүр 42 жил болж байгаа байхгүй. Яг эрдэнэ үйлдвэр гэж тэрнээс хойш одоо тасралтгүй өнөөдөр хүртэл ажиллаж байгаа энэ нэг сайхан ахаараа бахархах юм да. Олон улсын тэмцээнд жил болгон оролцдог байлаа. Тэгээ сүүлдээ нас 50 гараад ирсэн ахуудын багт хамтар тоглоод одоо өдөө болтол цуг тоглоцоож байна. Тэгээ уулуурхайн тэмцээнд мөн олон удаа орж алт мөнгө медаль авч ирсэн байдгийг. Тэгээ нийтдээ нэг эрдэнэ үйлдвэрийн баг ахмадад нийлснээ сүүлийн үеийн тоогоор нэг 7 хөрөл медаль, 1 мөнгө медаль, нэг 4 алтан медаль аваад энэ Цагаан ахтайгаа нийлээ. Цагаан ах тусдаа бас тоглоод олон алтан авчихсан хөө. Ингээд Цагаан ахаараа волейболыг удирдах чиглүүлж өгч идэх эрдэнэ үйлдвэрийн бид их баяртай байд юм аа. Би Цагаан ахыг бол 1989 оноос хойш мэдхий. Ер нь ямар шохон волейбол тоглодог, ямар шохон бэ гэдгийг. Тэгээ бүр одоо эрдэнэд ирснээс хойш ер нь их ойртож татсансаж танилцсан. Ер нь хүнийхээ хувьд ч тэр, волейболчныхаа хувьд ч тэр ер нь их мондөг хүн юм даа гэж би ер нь дүгнж явдیں۔ Тэгээ одоо бид нар чинь бас залуучууд учраас бид нарт ер нь волейболчин гэсэн хаягтай хүмүүстэй ер нь их өгөөжтэй ийм сайхан хүн байдгиймаа. Тэгээд Цагаан ахта эрдэнэтийн одоо яг үеийнхэн волейболчдын өмнөөс сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд өргөж тусалж дэмжиж явдагт тань баярлаа гэж хэлье да. Ер нь манай Цагаан эрдэнэ бол эрдэнэ дотоо одоо нэг номерын одоо байсан хөө. Тэгээ одоо Цагаан эрдэндээ бас баярлж явдгийг
бас одоо хүнлэг шандартай өвдө харьцаа сайтай ер нь бол одоо дүүндэрээ өдөрцсөн хүн сургаал хайрлсан волейболынхаа талаас ийм хүн. За би цагаатайхтайгаа одоо нэг 30 гаруй жил волейбол тоглож байна Баяжуул Папагаас. Тэгэхээр Баяжуул Папагаас тоглоод энэ үйлдвэрийн аваргыг нэг 29-30 удаа төлөвлөсөн байдгийг. Тэгээ одоо автагаар энэ Ахмадын улсын аварга төвчл жил болгоо явдаг үйлдвэрээс хангаж баг гэж энэ удаа 18 онд сүүлийн явсан цом нь одоо энэ байж байна. Хинтэй аймагт болсон Ахмадын тэндээс алт медаль энэ цомтоо авчихъя л гэж одоо ингэ байж байна. Тэгээд за ингээд за сайхан боллоо өнөөдрийн тоглолт гээд. За өнөөдөр нар хуурд ирсэн сайхан өдөр байна гээд. За заяа баяртай. Оролцоо явдалт баярлалаа. Тэгээд одоо ингээд бүгд энэ ч нэг за баяртай. За сайхан. За баяртай. Одоо нөгөө төлөв чинь ингэчээд за маш яана. Миний хасаа нэг хам хоёулаа ийшээ ингэж явчаад битэрийн машин тэгвэл ард талд байгаа юм. За ингэж гараа. Манайхан энэ одоо ингээд манай Эрдэнэтэд байдаг гэр бүлийн манай байлаа тачгүй юу. Одоо ингээд нэгэнт одоо биштэй ингэж хамжаалаа. Нэвтрүүлэг хийж юм чи өсөлөх юм. За үнсээ. Байлаа. За юм бай. Энэ хараа энэ дээр нэг ингэч энэ хараа. Тэр ингэч. За ингээд энэ манай хүүхдүүд энд хоёулаа энд ажиллаж амьдардаг. Нэг одоо манай одоо нэг орхон болж байгаа. Би хоёр зэхүүтэй одоо нэг ач охинтой ийм л хүн байгаа юм да. Тэгээд даваар их бахархаж явдаг. Тэгэл аав хүүхд болох дээр мэдээж зэхээрээ бахархаж явна. Бага бах чинь тэгээ байнга л эрдэнэт чих орсууд их зөндөө байдаг байсан. Их загсанд л их явдаг байсан да. 2-3 хоног унтахгүй л тэгээд загсанд явал нэг тийм хэсэгтэй хоббитой болсон. Сүүлдээ нэг жоохон хөдөө гадаал их ламтал явдаг да. Энэ айрыг авторсан бай. Ингээд юу яа то. За ингээд хаал болсон байна. Одоо ингээд сэрэндээ сууд хоолой идцгээд. Одоо өнөөдөр зүгээр намралтай нэг юм өдөр сая би олоо тоглож байгаад ирлээ. Тэгээд одоо бидний гараа болоо хэдэн жил идэж байна? Одоо 38-9 жил болж шүү дээ, тийм ээ. Битэрч одоо ингээд нэрээ 79 оны 10 сарын 21-нд гэр бүл болж хормоо хийсэн. Өнөөдөр 9 сарын. Тэгээд тэрнээс өмнө мэдээж энэ 78 онд Москва төгсөөл ирсэн. Тэгээд бас волейбол тоглодог байсан. Шатар тоглодог байсан. Спортлог хүн байсан л да. Тэгээд тэндээс танилцал тэгэл тэндээ таварг жил үерхсэн юм уу тиймэрхүү юм. Тэгээ батлуулсан байна шүү дээ тий. Тэгээ үр дүн нь одоо энэ нэг том нь охин баг нь энэ хүү. Ингээд охин маань одоо гэр бүлтэйг Улаанбаатарт ажиллаж амьдарч байна. Би 78 онд
дэд сургуулаа төгсөөд Эрдэнэтэд яамны томилтоор ирсэн. Тэгээд 78 онд ирээд үйлдвэрт анхдагч юм та. Тэгээд зохион бүтээгч инженерээр орсон. Тэгээд чинь манай энд чинь дөнгөж анхны одоо сургууль төгссөн мэрэгжилтнүүд болж ирж исэн учраас ирсэн хэдийгээ бүгдийг мэддэг байлаа. Тэгснэг тамирчин залуу араас хөөцөлдөл их гоо эзэмж сайтай шүү дээ. Бие бэлдэр сайтай тийм байсан залуу та. Тэгэл танилцаал 79 онд бид хоёр гэр бүл болсон да. Харахад ширүүн дөрөвч гэсэн манай хүн чинь их зөөлхөн сэтгэлтэй. Хүнд их тусархаг. Тэ хүнд их итгэмтгий. Итгэмтгий зангаасаа болоод бас зарим хүнд ашиглагдах тал бий. Тэгтээ яг вэ нөгөө сайн талд дийлдэг болохоор зэрэг өдөө зэрэгтэй бас 40 жил битэрч хамт амьдарчлаа. Тий. Зүгээр л нэг жирийн тиймэрхүү л одоо Монгол хүнээр Монгол бүхэл эрэгтэйчүүд л тийм байдаг бах. Их орондоо хайртай, гэр бүл үр хүүхдүүдтэй хайртай, морь бүхэндөө хайртай. Тийм л нэг жирэл нэг хүн шүү дээ манай хүн чинь. Өөрөө нөгөө хүнд их тусархаг, найзрахаг хүн болохоор зэрэг их олон найзтай. Эрдэнэтийн тэнд явж байгаа ядуу одоо архичин байна тий. Одоо нэг архи гуйдаг яадаг тэрч байж байна. Эсвэл том дарга наранч байж байна. Бүгдээрнтэй найз. Одоо энэ ядуу архич юмаа гэж тэм голч одоо энэ өөрөөсөө зайлуулах юм байхгүй. Бага хармантай байсан юм өгчөөл явж идэг. Тийм л хүн л дээ. Тийм болохоор зэрэг нэг даргыг харж дойлгондгүй, тийм болохоор зэрэг их хүмүүс их таарч хүрээлж их найзалдаг. Энд сая манай волейболын миний Эрдэнэ хотын анхны шгшээгийн хамтран тоглогчид үеийн дараа нь тоглож байсан үеийн волейболчид сая цуглж заалан тоглож наадад чөлсөө гаргаж бэлтгэл хийж тэгээд бас нэг хуучин цагийнхаа юмыг дурсамжаа ярьж тэгээд ингэж гарч ирж ирсэн чи залгаж юм л та. Тэгээд танаа нутгаар намарчаа сайхан уу. За бид одоо ингээд найзлаад нөхөд болоод 90 хэдэн оноос хойш халуун жил болж байна. Тэгээд бид нэр одоо ажил төрөлтэй холбоотой ингээд цагаан эрдэнэтэй танилцсан биш. Бид нэр одоо ер нь гэр бүлийн найзууд. Тэгээд энэ одоо сайхан гэр бүл энэ миний одоо найзын ер нь байж байгаа байдал нь энэ гэрт орж ирэхэд төсөөлөгддөг. Тийм одоо сайхан бас энергитэй ийм газар байдаг. Энэ жил бид нар бас найз маань ураад Ховд аймгаар явж байгаад ирсэн. Манай найзыг бол зүгээр таньж мэдэхгүй хүн одоо харуул энэ одоо ямар ахтар ширүүн дөрөв хүн бэ гэж хүн айж мэдэх тийм хүн ба. Ингээд найзлаад удаан жил ингээд нөхөрлөд явах буюу хамт олондоо одоо их элэгсэг дотно харьцаж хүний хайр ишгийг булааж авдаг их сайхан өөрийнхөө нэрээр таарсан цагаан эрдэнээр таарсан тийм цагаан сэтгэлтэй хүн байгаамаа. Тэндээс ингээ харахад энэ одоо намайг нэг хөдөө явж байгаад авахгүйсэн зургийг бас миний төрсөн дүүгийн нөхөр ингэж зорддог нөхөр байд. Тэгээ тэр нөхөр энийг зорсон байдیں۔ Зүгээр харж байгаа. Тань ардлын тэр бурханаа тэр нөхөр өөрөө сэтгэж бүтээсэн дүүлэм гэдэг шүү дээ. Дүүлэм зорсон. Тэгээ тэнд байж байгаа тэр 5 номертой зураг анх одоо би спортын мастер болох гэсэн чинь дундуур дэд мастер гэдэг золог ба тийм ээ. Тэгээ тэрийг авч явах үеийн зургийг надад дурсгасан. Тэр тоягийн зургийг бас энэ үйлдвэрээр фон хийгээд ганцхан манай тэр дүүлмэл энийг зураад байт юм л. Тэгээд энд бол манай нөгөө хилээд байсан галдан бошх тааны одоо их хөргөн ингээ мортойгоо байдгийг. Зүгээр яг хоо энэ ойрдын хаан яг харахгүй манай Монгол улсын түүхэнд нэрээ үлдээсэн одоо мунд хүн болохоор. Тэгээ баруун талын хүн болохоор би одоо тэгээ шүтээд ингээд шүтэнэ болгоод ингээд явдیں۔ Тэгээ одоо энэ одоо ингээд тариабуудаа ингээд бэлгшээгээд ингэсэн. Тэгээд энэ
Би дахиад жилтэй. Манай тоя хон жилтэй. За энэ одоо миний адууны тамга бай. Орчин үеийн тамга. Энийг одоо Тэсгэд одоо цээ үсэг гэж байна шүү дээ. Одоо ингээд хамгаалцсан. Энэ миний адууны тамга. Бас цөөхөн адуу энэ төр байна. Олон жил зүтгэсэн спорт хөдөлмөрийн талын л одоо нэг болон юм одоо нэг дурсамжийн болон гэл. Одоо энэ Эрдэнэ төлөвлөрийн одоо 35 жилийн авах юм шүү дээ. Энийг одоо анхдагчтай гардуулж яасан энэ байна. Одоо энэ гардуулж байгааны даваа тэрэн захирал ажилтны гавьяат ажилласан техник ухааны доктор ингээ гардуулчихсан байна. За энэ одоо ингээд бүхэн дуртай тэр утгаараа энэ Сүхбат хандхдагтай авахгүй болж ээж. Энийг одоо намайг Монгол улсын тэргүүний уурхайчин спортын мастер бие тамирын тэргүүний ажилтан гээд нэг алтан гац одон авч яхад энэ Ховд аймгийн буян цумын одоо нэг цагаач гээд гавьяат уурхайчин гэр бүлээсээ дурсгасан. Тэр энд нэг онцлог нь бол энэ миний багын дургнуудаас авахгүйлаад ингээд бүгд дургнууд нь байдаг. Ингээд амьдралын түүх юм да. Тэгэхээр энэ дээр одоо ганцхан хэлэх нь ойртоод ирэх нь ваавгай шиг, ороод ирэх нь хүн шиг, уулзаад ирэх нь сүү шиг, уучхаад явах нь арслан шиг гэдэг ингэсэн нэг юм байд. Энэ бол амьдралын үүний юм доо тэгээд гэрэл зураг түүх өгүүлэл гэдэг юм болон юм байна. Одоо миний ээжинд ээж юм би наавтайгаа морьтой би манай авч их морь сайхан ундаг юм хүн байсан. Тэгээд тэр утгаараа одоо нэг тамхтай тэгээд тэрийг өвлөө явж ин дөө. Тэг иймэрхүү. Энэ одоо тэр 80 оны Олимпиад энэ Америк жигшээгийн нэг довтлогчтой цуг зураг авахгүй л жийсэн. За тэр үе энэ 2008 оны шиг байна ингээд. Бид хоёр танилцаал ингээд байжсэн. Намайг дагаад намайг энэ Эрдэнэтэд сууршуулах гээд манай эмээ өвөө хоёр дагаад ирсэн байсан. Тэгээд ингээд байжсэн чинь Цагаан-эрдэнэ надаа намайг эргүүлж явах үедээ штэ. Энд чинь ховдын хүн болохоор зэрэг нутгаас нь нэг шивгаанууд ирдэм байна л да. Тэгээд маа нөхөр чинь өөрөө их олон дүүтэй ах トゥ их олуула тийм хүн. Дүүнэр нь жоохон л байсан баг. Манад байж байгаад л нэг явсан. Тэгээ шүн бүр одоо шүн дундын үеэр л хаалга цохол. Одоо энэ юу вэ? Хэмбэ гэсэн нөгөө чинь нэг тал шивгаа барьцаа орж надад идүүлэх гэж. Одоо дүүнэрээс л жоохон илүүчилж авчирч надад идүүлэх гэж байгаа. Тэгээ зэрэгэл энэ хүн надад ямар хандж байна. Минь намайг гэсэн сэтгэл ямар байдаг гэдэг тийм жоох өчүүх юмнаас л харагдана та. Монголын Д.Цагаан-эрдэнэ Дуурсагдах алдрын эзэд. Тэгээд миний аав ээж минь би түрүүн ярианд дуржсэн Ховд аймгийн Чанман сумын уугуул улсууд бас ач уянтай сайхан улсууд одоо хамгийн ууган хүн бий бол төрж исэн. Тэгээд 10 хэдэн хүүхэд одоо төрүүлсэн байдгийг Эрдэнэ төлөвлөрийн одоо анхны зохион байгуулалтын эсэлтээр ирж исэн да. Энэ миний аавын хөрөг байгаа. Энэ миний аав одоо Ховд аймгийн Чанман сумын ариад одоо аймгийн зан Данглаанд орчихтоо гэж хүн байсан. Эрдэнэ дотын анхдагч. Тэгээд Эрдэнэ дотод Эрдэнэ төлөвлөртөй ажиллаж байгаад бурхныхоо оронд морилсон. Ийм хүний өрөөдөн 1978 онд гэр бүлэрээ Ховд аймгаас одоо шилжиж ирж ирсэн манай хэдэн дүүнертэй. Тэгээд аав ээж минь Эрдэнэ хотын Эрдэнэ төлөвлөрийн анхдагчтай нэг. Аав маань Эрдэнэ төлөвлөрт баяжуулах аппарат хаягдлын ачууд насаар ашиглаж ажиллаж тэндээс өндөр насныхаа дэвтүрт гарсан. Бас төр засгаараа үнэлүүлж хөдөлмөрийн одоо хүнд медаль гэж сайхан медаль хүртчихсэн. Үйлдвэрийн аварга баяжуулах аппаратын аваргаар бас олон удаа тодорч ирсэн юм. Одоо буянтай хүн байсан юм аа. Аймгийн заан цолтой. Тэгээд хүн аав ээжээрээ бол насан туршдаа барахалгүй яах вэ? Тэгээд ээж минь одоо 2 жилийн өмнө бурхан болсон. Тэгээд ээжээрээ би энэ олон хүүхдийг төрүүлж өсгөх зөв замд нь одоо чиглүүлсэн ийм одоо ач уяныг үргэлж санаж явдаг. За миний
Одоо Эрдэнэтэд бол одоо 6 дүү байна. За бүгд энэ улам ижил Эрдэнэт үйлдвэрийн янз бүрийн ажил төрөл хийдэг. Нэг одоо охин дүү маань Улаанбаатарт амьдардаг. Тэрний нөхөр нь тэр одоо гарын уртаа тийм манай хөргөн байдаг. Харин зөвөр манайхан аав ээжээсээ барахсан нэг гоё онцлог гэдэг гэх юм бол манай гэр бүлээс спортын за нэг олон улсын хэмжээний мастер 6 спортын мастер төрсэн байдаг. Одоо жишээлх юм бол цэцэг сургууль волейболын спортын мастер байна. 90 насаараа ажиллаж байгаа одоо өндөр настай болсон. За дэлгэр ишиг байна. Одоо хөлөмбөгийн спортын мастер. За мөнгө толгой байна. Тэр саксны спортын мастер. Мандал суран байна. Волейболын спортын мастер. Гэт. За өөр хүүхдүүд нь бас спортоор бас хичээлсэн юм. Нөхдөд дэлгэр ишгийн хүүхдэн төгөлдргээд одоо улсын хохин ишгшээ вгийн гишүүн тамирчид спортын мастер гэл. Ингээл үе дамжсан одоо тийм тамирчид байх юм. Тэгээд манай аав ээж минь эрүү сарвал хүүхдүүдтэй зөв өсгөж хүмүүжүүлсэн, зөв чиглүүлсэн болохоор хүүхдүүд нь хүртэл одоо ажил төрлөнд сайн өөдрөг. Тэгээд дэрүүл чирэг спортоор Эрдэнэтийнхээ нэрийг бас гаргасан тийм үеийн тамирчид төрөн гарсан юм аа манайхаас. Жил өөр хүүхдээ өсгөж хамтарч сайхан амьдарч ирлээ. Мэдээж хүний амьдралд сайн олон юм байдаг. Бүгдийн л хамтдаа л үүрч өдөө зэрэгтэй гэж явдлаа да. Гэхдээ яг 2 сайхан хүүхэд тэрнээс үргэлжлэн гаж байгаа ачцын нэрээ харах тэр зэрэг их баяртай байдаг. Одоо хатан ээж аав эднэр өнгөрсний дараа ер нь бит хоёрыг чинь ерөөсөө нэлээд аав ээж л гэж боддог баг тий. Тэгж одоо хайрлж хүндэтгэж ирдэг тэр дүүнэртээ нөхрийнхөө дүүнэрт бүгдээрэнд нь баярлалаа гэж одоо энэ ахыхын тухай хөрөг нэвтрүүлэг хийж байгаа энэ үеийг тохиолдуулаад би хэлмээр байна. Загнахан загнадаг байсан шүү. Эгчээгээ загнуулсан битээ гомдоорой. Эгчээрээ загнуулсан да. Цагийн урсгал зан ааш нь өөрчлөгдөөгүй. Цагаан цайлган сэтгэл нь хүн бүхэнд хүндлэлтэй, амар хань өрстэй, хийж олдохгүй аав эрдэнэ, анд нөхөд бидэндээ алтаар солихгүй цагаан эрдэнэ. Гүндөөг үгдсэн зан өвгдөөс өвлсөн өмч, ганцхан хэлэх үг нь үннийг өгүүлсэн түүх, алаг харнууд нь хүүхнүүдийг татах хувьдас арх дарс зоогдох нь болохгүй сануулсан жишээ. Аргил бүдүүн доон наадмын хөглөх аялгүй анх танилцсан хүмүүст бие тоосон гайхлаа. Нэг хэлэх үг нь өндрөөс буух мөн нам төрөх биен Монголын сайхан юундан хүнэн эрдэнэ нэрэн цагаантай нэмж төрүүлмээр цагаан эрдэнэ гэж. За ээж аав хоёртой эргэж олдохгүй хүү эрдэнэ инкри хань өрстэй игнэгт мөнхрөх аав эрдэнэ аршаан булгийн ус шиг хүн санаа нь тунгалаг араада телевизтэй зөөрлөхөд хүмүүнх дуун цоглог. Дэвжэн зодоглох бүхийн зоргийг ундруулах тойфонг дэрэгдэн байгаа хүмүүсийн хүчийг нэмэх өвдсаа. Хэрвээ хэнүүдэд түүхнүүдийг өөртөө татах соронзон эгэл битсэн хүмүүст өнгөрөн дэнцэн гайхлаа. Намайг гэсэн хүмүүс туслах нэгэн сэтгэл найз болоогүй нэгэнд үннийг хэлэх чадaltaа. Энэ дэлхийд бидэнд ахиж олдохгүй нөхөр энгийн нэгэн хүмүүст агшин дохой хот аашин ширүүн аясан зөөлөн ахид төрүүлмээр цагаан эрдэнэ. Энэ одоо 2007 оны 11 сард бичсэн байгаа. Энэ Гөрхөө гэж миний орлогчоор олон жил ажиллаж байсан. Ленинградд төгссөн ийм мундаг одоо инженер байсан. Харамсалтай нь одоо бурхны оронд очиж энэ хүн онцгой намайг волейбол гэдгийг өөрөө нөгөө волейболын талаараа мэдлэг болохоор волейболоор үг оруулаагүй. Би ямар чи волейболоор оруулах гэж хэлэлтэй биш. Өөрөө би ямар захиалсан биш. Тэр хүн ингэж ирсэн. Ийм төвхтэй юм аа. Тэгэхээр энэ одоо их надад их дурсан зүйл болоод үлдтгэл юм байлээ. Гэхдээ миний ер нь зарим юмнуудын голыг нь олоод хэлсэн байдаг л гэж боддог. Өдрөөр 40 жилийн болж байна. Би 42 жил ажиллаж байна. Энэ үйлдвэрээр насан туршдаа бахархал ийм юм да. Тэгээд
энэ үйлдвэрийн маань буйнд өнгөрсөн жил Монгол улсын улсад уурхайн салбар өсөө өссөний 95 жилийн хагаар тэгээд энэ уурхайд олон жил ажилласны маань үнэлж Монгол улсын гавьяат уурхайчин гэдэг ийм сайхан эрхэм сайхан цолоор шагнасан. Энэ маань одоо бид бүхний манай ах トゥ өнөр гэр бүлдээ одоо яхахгүй бахархын аргагүй л одоо том бахархал юм да. Тэгээд энэ үйлдвэрийнхээ төлөөд одоо зүтгээд байна даа л гэж бодож байна да.